За, өнгөрсөн 7 хоногт авилгатай тэмцэх газрын даргыг улираан томилсон. Өнөөдөр улсын ерөнхий прокурорыг мөн улираан томилох асуудал орж ирж байна. Тус бүр 6 жилийн бүрэн эрхтэй томилогддог албан тушаал. Хуулийн дагуу авилгатай тэмцэх газрын даргыг ерөнхий сайд санал болгосон. Улсын ерөнхий прокурорыг ерөнхийлөгч санал болгож байна. Тэгээд дор бүрнээ маш олон жил энэ удирдах албан тушаалд ажилласан энэ хоёр эрхмийг хоёуланг нь улираа оруулаад ирж байна гэхлээр манай хуулийн салбар маш сайн ажиллаж байгаа юм байна. Ямар ч асуудал байхгүй юм байна гэсэн дохиог өгөхөөр байна л даа. Гэтэл өнгөрсөн хугацаанд авилга огт буурахгүй байгаа, томоохон хэргүүд огт шийдэгдэхгүй байгаа. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх, шүүн таслах болон ял хэдлүүлэх үйл ажиллагаанд хүний эрхийн зөрчил маш ихээр гарсаар байна. Улс төрийн хэрэг тохох замаар өрсөлдөгчдөө намнадаг, сонгуул төгссөн үед гэнэт том том мэдэгдэл хийдэг, баривчилгаа явуулдаг уламжлал тогтсон байна гэж хэлж болохоор байна. Нэгдсэн үндэстний байгууллагын эрүүдэн шүүхийн эсрэг хорооны дүгнэлтэнд Монгол улсад эрүүдэн шүүх явдал байсаар байгааг удаа дараалан цохон тэмдэглэсэн байдаг. За, тэгээд энд нэг асуудлыг хөндөхийг бас хүсэж байна. Хуульд эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа явуулах хугацааг хэт уртаар тогтоосон нь орчин цагийн хэлмэгдүүлэлт үүсгэх, мөрдөх, яллах байгууллагын дур зоригоор аашлах нөхцөлийг бий болгож байна гэж үзэж байгаа. Хөө хэлэлцэх хугацааг 5 жилээр тогтоосон хэргийн тухайд хэрэг бүртгэх хугацаа 5 жил, мөрдөн байцаах хугацаа 10 жил, шүүхээр шийдэгдэх хугацаа 2 жил гээд тухайн гэмт хэргийг шийдвэрлэх хуулийн хугацаа даруй одоо 20 гаруй жил болчихж байгаа юм аа. Энэ бол хүний шударгаар шүүлэх эрхэд ноцтой халдсан эрүүгийн журмаар хүнийг залхаан цээрлүүлэх, дуугүй байлгах ийм хэм хэмжээ болчихоод байна. Гэмт хэрэг үйлдсэн этгээдийг тогтоож яллагдагчаар татсан атлаа мөрдөн байцаалт нэрээр дахин 10 жил шалгана гэдэг хүнийг залхаан цээрлүүлж байгаа, эрүүдэн шүүж байгаа хэрэг мөн биз дээ. Олон жил шалгагдаж байгаа энэ хугацаанд хилийн хориг гэх мэт тодорхой таслан сэргийлэх арга хэмжээ авагдсан эрх нь зөрчигдөж байгаа маш олон хүн байгаа. Тэгэхээр бүх зүйл сайхан байна гэж нэг нэгнээ хөөргөөд гоё ганган үгээр иргэдээ бас хуурч боломгүй байна. Тэгэхээр энэ бол зөвхөн хувь хүнтэй, тодорхой албан тушаалтантай холбоотой асуудал биш юм. Тиймээс аль асуудлыг байгууллагын удирдлагын түвшинд шийдэх юм, аль асуудлыг хууль эрх зүйн шинэчлэлийн хүрээнд шийдэх юм. Ямар ч байсан энэ парламент бүрэн эрхийнхээ хугацаанд хуулийн засаглалыг бэхжүүлэх, энэ хүний эрх эрх чөлөөний зөрчлүүдийг арилгах тал дээр маш тийм зоригтой, дорвитой тийм шинэчлэл хийх ийм эр зоригтой байх ёстой, ийм итгэл үнэмшилтэй байх ёстой гэж харж байгаа. Тэгэхээр энэ чиглэлд ийм дорвитой шинэчлэл хийхийн төлөө ингэж хамтарч ажиллах итгэл үнэмшил танд байна уу гэж асуух байна. Баярлалаа. За, Жаргалсайхан прокурор хариулт өгье. Ажлын хэсгийн 9 дугаар микрофон. Итгэл үнэмшил байна. Прокурорын байгууллага хуулийг хэрэгжүүлж ажилладаг. Монгол Улсын их хурлаас батлагдсан бүх хуулийг прокурорын байгууллага хэрэгжүүлж ажиллана. Хэрэгжүүлэхийн төлөө прокурорын байгууллагын прокурорууд бүгд итгэл төгс, итгэл дүүрэн байгаа гэдгийг бас дахин хэлье. За, Нямтаашрын Номтойбаяр гишүүн асуулт асууж үг хэлье..